Би хачин хилээр ярддаг харийн хүмүүсээр израилчуудад үгээ дамжуулна. Харин тэд намайг огт ойшоохгүй гэж их эзэн хэлв. Химээн түүний сургаал бичсэн байдаг. Израилчууд үнэхээр ертөнцийн эзнийг үл ойшоосон учраас зохих шийтгэлээ авсан. Яг үүний адилаар Есүс итгэгчид үл мэдэх хилээр ярихад түүнд итгэдэггүй хүмүүс ойлгохгүй учраас үл ойшоох нь тэд ертөнцийн эзнээс шийтгэл авахын баталгаа юм. Иймээс үл мэдэх хилээр ярих нь Есүс итгэгчид зориулагдсан юм биш, харин итгэдэггүй хүмүүс зориулсан сануулга болно. Мөн түнжлэн ертөнцийн эзний үгийг бусдад дамжуулах чадвар нь Есүс итгэгчид бол түүнийх гэдгийг харуулах учраас итгэдэггүй хүмүүст хамаагүй асуудал болно. Энэ бүхэн гарцаагүй үнэн боловч Есүс итгэгчдийн хурал дээр хүн бүр үл мэдэх хилээр ярвал түүнийг ойлгоогүй буюу Есүс итгээгүй хүмүүс хараад галзуу усууд байна гэж хэлэх биз. Харин ертөнцийн эзний үгийг өөрийн хилээр бусдад дамжуулбал Есүст итгээгүй байсан хүн үнийг чинь сонсоод гэмт амьдралаа ухамсарлана. Иймхүү ертөнцийн эзэн түүний сэтгэл доторхыг илчлэн харуулхад тэр хүн өөрийн эрхгүй ертөнцийн эзнийг гүдэтгэн сүгдэж та нарын хамт түүний байгааг хүлээн зөвшөөрөх болно. Нөхөд минь ээ, хурал дээр хүн бүр ертөнцийн эзнийг гүдэтгэн дуулж, сургаал зааж, түүний үгийг дамжуулж, үл мэдэх хилээр ярьж, тэр ярианы утгыг тайлбарладаг. Харин энэ бүхэн чинь эцэстээ хүмүүст л ашигтай байх нь чухал. Иймээс хурал дээр үл мэдэх хилээр гэр бусын юм мэдээлэх хүн 2-3-аас илүү байх хэрэггүй бөгөөд дис дараагаараа ярьж нэг нь утгыг тайлбарлаж өгөх хэрэгтэй. Харин үүнийг тайлбарлаж чадах хүн хурал дээр байхгүй бол ийм хилээр ярих шаардлагагүй бөгөөд ганцаараа байхдаа ертөнцийн эзэнтэй ярьсан нь дээр. Хурал дээр ертөнцийн эзний үгийг дамжуулах чадвар бүхий 2-3 хүн үг хэлж болно. Нэгнийхээ үгийг бусад нь анхааралтай сонсож тэр хүн үнэхээр ертөнцийн эзний үгээр хэлж ярьж байгаа эсгийг нь шалгах хэрэгтэй. Нэг нь ийхүү ярьж байтал ертөнцийн эзэн өөр хүнд гинэт ямар нэгэн юм мэдэгдвэл ярьж буй хүн яриагаа болоод шууд тэр хүнээр үг хэлүүлсэн дээр. Ийхүү ертөнцийн эзний үгийг бүх хүнд сонсгож тэр хурлыг бүгдэд ашигтай болгохын тулд хүн бүр ээлж дараагаар үг хэлэх нь дээр. Эмэх замраагүй байдлыг ертөнцийн эзэн хизээч би болгоогүй бөгөөд ямар ч юм нарийн зөө тогтол эрэм дарааг тогтоодог учраас түүний үгийг хэлэх чадвартай хүмүүс өөртөө яриагаа зөв зохицуулж сурах хэрэгтэй. Хурал хийх ерөнхий зарчмыг баримталж эмэгтэйчүүд хурал дээр дэми юм ярьж суухан бол. Эрэгтэйчүүд бол эмэгтэйчүүдийн тэргүүн гэсэн үг ертөнцийн эзний сургаалд бий. Тийм учраас нөхрөөсөө асуух шаардлагатай юм а. Гэртээ байхдаа асууж бай. Дур зоргоороо аашилж, дэд журамгийн сагсуурж байгааг ч харсан хүн та нар өөртөө Есүс Христийн тухай гайхамшигт үннийг зохиосон юм уу? Эсвэл хорвоо зөвхөн та нар л тэр үнийг ойлгож авсан гэж бодмоор байна. Өөрийгөө ертөнцийн эзний үгийг ярих чадвартай буюу түүний ариун сүнстэй гэж боддог хүний хувьд энэ бол зөвхөн миний үг биш. Их эзний тушаал гэдгийг ойлгов. Үүнийг үл ойшоосон хүний та нар ертөнцийн эзний ариун сүнстэй гэж үзэх хэрэггүй. Тим хүний үгийг бүү ошоо. Хайрт нөхөд минь ээ. Хүн бүр ертөнцийн эзний үгийг бусдад дамжуулах хүсэлтэй байх ёстой. Харин үл мэдэх хилээр ярих гэсэн хүнийг бүү хоригд. Гэвч энэ үед бүх юм эмх жоромтой зүү зогсоороо байх нь чухал.